Найрамдах Францын нийслэл Парис хотно болж буй өөрийн цалин өөрчлөлтөд асуудлаар их нэгдсэнсний байгууллагын Сүр конвенцийн талуудын бах хурлын үеэр төр зөсгийн тэрүүн нарын хурлаанд оролцож буй Монгол улсын ерөнхийлөгч Элбэгд Оржид Бурхан Халдун уул түүний хүрээсэн тахилт газар нутгийг дэлхийн өвд бүртгэсэн Батлам жүжгийг ЮНЕСКОгийн ерхий захирал Бокава өвчлөр гардуулжээ. Монгол улсын ерөнхийлөгч үндэснийхээ өв соёлыг хадгалж хамгаалах сурталчлан танилцуулах үднээс 2010 оны 9-р сарын 20-ны өдөр Бурхан Халдун уул түүний хүрээлсэн газар нутгийн байгалийн болон соёлын хосгүй гайхамшигт үнцнийг тодорхойлж дэлхийн өвд бүртгүүлэх тухай зарлаг гаргасан бөгөөд ийхүү 5 жилийн дараа ерөнхийлөгчийн зарлаг бодит биелэл болж дэлхийн өвд бүртгэсэн тухай батлам жүжгийг ийхүү хүлээн авлаа. Гадаад хэргийн аймаг консулын газартай хамтран АСЭМ-ийн бэлтгэл ажлын талаар өчтөр мэдээлэл хийсэн байна. Эрхөөний улсын төсөвт 20 орчим тэрбум төгрөгийг АСЭМ-ийн бэлтгэл зориулан суулгасан. АСЭМ-ийн бэлтгэл үндсэн ажлын 6 хэсэг буюу зам тээвэр, зочид буудал, хүнсний аюулгүй байдал, үйлчилгээ, сэтгүүлчд, бичиг баримт зэрэг хуваарь тооцоол янз бүрийн явцтай байгаа юм байна. Харин зам тээвэр онгоцны буудалтай холбогдуулан бэлтгэл ажил ирээд хувь хэрэгжилтэд явагдаж байна. АСЭМ-ийн бэлтгэл ажлын хүрээнд зочид буудлуудын үйлчлэгийн ажилтны сургалтад явагдаж байгаа. Мөн өнгөрсөн бүтэн сайдар АСЭМ-ийн түншээр сонгогдсон зочид буудлын тоогоч нарын ур чадварыг шалгах арга хэмжээг зохион байгуулсан байна. Хуульцсан банк орооны өчтөрийн хурлаар үндсэн хуулийн цэцгийн 2015 оны 14-р дүгнэлтийн тухай улс их хурлын тогтоолт тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хилэлцлээ. Банкны орооны гишүүдийн 62.5% хоригийг хүлээж авахыг дэмжсэн байна. Өмнө нь эрчим хүчний систем 80 тэрбум орчим төгрөгийн алдагдлаа ажиллаж байсан бол сүүлийн жилүүдэд энэ салбарт хийсэн ажлын үр дүн өргөтгөлөөс хамаарат алдагдал багтаа олжээ. Үндсэндээ энэ жилийн хувьд алдагдал тэг болсон гэж ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч Мөнхтөр тодтгсан байна. Тиймээс агарын бохирдлыг бууруулах үүднээс эрчим хүчний тариф зохицуулалт хийх боломжтой гэж эрчим хүчнээсээ зоригт үзжээ. Засгийн газар агарын бохирдлыг бууруулах арга зам хэмжээний тухай тогтоол гаргаж, тогтоолын утга агуулга нь эрчим хүчний яам, эрчим хүчний зохицуулах хорооны судалгаа гаргаснаар улсын хэмжээний эрчим хүчний системийн 76 орчим хувь нь төвийн эрчим хүчний систем хамаардаг. За үүнээс хэр хороолын хэрэглэгч нилээд хувийг эзэлдэг, гэхдээ худалдаа авдаг цахилгааны хэмжээ тийм ч их биш байдаг. Тиймээс шүнийн тарифын үнийг бууруулад хэрэглээг нэмэгдүүлэх юм бол тодорхой хэмжээгээр агарын бохирдол буурна гэсэн судалгаа хийжээ. Өөрөөр хэлбэл цахилгааныг нүүрсний оронд хэрэглэн гэсэн үг юм. Ингэснээр ялангуяа гэр хорооллын хэрэглэгчдэд 12, 1, 2, 3 дугаар сарудад хөнгөлт үзүүлэхээр болжээ. Алихтаа тэмцэх газраас өнгөрсөн сарын 26-ны 25 шилжигч нь Гали ерхий газрын төрийн захиргаа хүний нөөцийн хилцээ ахлах байцаагч бат тогтхыг баримтласан талаар мэдээллийн сайтууд өчтрөөс мэдээлж эхэллээ. Түүнийг цагдаа орох 461-р ангид саатуулсан байна. Хэрэг толботойгоор байцаагч ориглмоо Гали ерхий газрын сургалтын төвийн дарга оюун дэлгэр нарт эрэг үрэг үсгэн шалгаж байгаа талаар 100-ны мэдээ сонд мэдээлж байгаа юм а. Энэ нэгэн огцоог Галийн халагдсан ажилтнууд гаргасан бөгөөд хахуул авч ажил тавсан албан тушаалтнуудын мэдээллийг авлигатай тэнцэх газарт өгсөн байна. Гали ерхий газрын дээр дурдсан албан тушаалтнууд галиар орж иж бүтээгдэхүүний бодит түнгээс дутуу бүрдүүлт хийдэг гэсэн зэний мэдээллийн талаар авлигатай тэнцэх газараас тодруулахад үгүйсгэгээгүй юм а.